Нийслэлчүүдийн хувьд дан ганц газрын доорх усыг хэргэлдэг. Гэвч газрын доорх усны их үүсвэр нь хэмжээ хязгаартай. Тиймээс туул усан цогцолбарыг барих ажлыг 1980 оноос ярьж эхэлсэн. Гэвч техник эдийн засгийн үндслийг наривчлан гаргаагүй байсан юм. Тэгвэл энэ удаад техник эдийн засгийн үндслийг 5 орчим тэрбум төгрөгөөр наривчлан боловсруулахар ажил эхэлжээ. Бүгд найрамдах Солонгос улсын Юшин инженерийн компани, Монголын Престиж компани хариуцсан 3 хувилбартаагаар техник эдийн засгийн үндслийг боловсруулж өнөөдөр боломжит хувилбарыг сонгохоор хэлцэж байгаа маа. Нэгдүгээр хувилбар гэдэг маань зөвхөн туулын ишэд босхын гүр гэж яддаг юм да. Энэ тэрлжээс нэлийн зүүн тишиг босхын гүр. Улаанбаатар хотоос нэг 70 орчим км-ийн дээд босхын гүрийн тэнд нэгдүгээр хувилбар нь ээж байгаа. Хоёрдугаар хувилбар нь болохоор туул тэрлжийн голын бэлчир гэж ярддаг. Улаанбаатар хотоос нэг 50-60 км дээд байж байгаа. Тийм 2-р хувилбар нь тэнд байж байгаа. 3-р хувилбар нь болохоор Улаанбаатар хотоос нэг 30-40 км дээд байж байгаа. Гачуурд 72-ын дундх хувилбар дээр энэ хувилбарыг авч үзэж байгаа. Хэрвээ 3-р хувилбарыг сонгосон тохиолдолд гачуурт налаахын дунд байрлах талбай амралтын газар суурьшлийн бүсийг нүүлэх шаардлага тулгарх юм а. Урдчилсан байдлаар усан цогцлбарыг барихад 370-аас 400 орчим сая ам.доллар шаардлагатай гэх тооцоо гаргажээ. Одоогоор санхүүжилтийг хаанаас хэрхэн гаргах нь тодорхойгүй байгаа юм. Учир нь эхний ээлжинд 3 хувилбараас боломж техник эдийн засгийн үндслийг сонгох шаардлагатай. Техник эдийн засгийн үндслийг баталсны дараа санхүүжилтийг хэрхэн шийдвэрлэх асуудлыг ярих юм байна. За энэ ойролцоогоор нэг 370-аас 400 сая доллар орчимд болох юм шиг л одоо би одоо сая ойлголаа. Санхүүжилтийг одоо засгийн газар шийднэ. Бид одоо энэ асуудлыг бол мэдээж хэрэг засгийн газарт мөн нийслэлийн удирдлагуудад ингээд танилцуулаад ям тамгийн газрууд холбогдох арга хэмжээ санал зөвлөмжүүдэд ингээд хийгээд явна. Тэгээ одоо хаанаас хөрөнгө олох болцоотой байх тэр одоо асуудлыг засгийн газар шийдэл ингээд явна. Үндсэндээ 5 орчим тэрбум төгрөгөөр тэнцүү хийлгэж байгаа шүү дээ. Чим айгуу тийм хариуцлагатай том ажил гэж. Дараад нь бол бид нар бол ерөөсөө энэ санхүүжилтийг бол хэрхэн яаж босгох юм бэ? Нөгөө банкбл гэж ярьдаг л да. Англиар энэ тэнцүү чинь өөрөө банкн дээр байж очиход бол бүлээн зөвшөөрөгдөх үз тим төвшөнд байх шүү дээ. Тэрийг л одоо хамтын хүчээр ганцхан энэ айлгаа шүүмлэхэд багтай байна. Хамтын хүчээр тэнцүүгээ баяжуулаа, шинжилгээд явах боломж байна уу? Шаардлага байна уу гэдгийг бид нар харж байна. Ийхүү талууд туул усан цогцлбарыг гачуурт налаахын дунд байгуулах хувилбарыг сонгохоор болжээ. Энэ шийдвэрийг дараагийн ээлжинд байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамны усны нөөцийн зөвлөлийн өргөтгсөн хуралдаанаар хилцүүлж батлах юм. Ингээд батлагдсанаас хойш 3 жилийн дотор туул усан цогцлбарын бүтээн байгуулалтын ажил босно гэдгийг албаныхан хэллээ. Туул усан цогцлбар байгуулагдсанаар хүн амын өсөлт хотчлтоос үүдсэн усны хомсдлыг арилгаж баталгаатай болгоно гэж байна. Мөн дагуул хотуудын ус хангамжийн асуудлыг шийдвэрлэн туул голын урсцыг бүрдүүлж тасархаас сэргийлэн зэрэг олон давуу талтай гэдгийг энэ үеэр онцолж байлаа.